Анар төртөө эрэ цэргийн баярын мэндийг хүргэе. Цэргийн албаа нэр төртөө хаагаад ирээрээ. Хайртай шүү гэж эмээ дүү Нямсран ахан дүү нараас нэгэсэн хүндэтгэл бэлгээ илгээснийг зориулан уламжлалаа баяр уу. Яа лээлдэг чамайг сонсч байна. За, сайн байна уу? Анар төр мөн үү? Үгүй. Анар төртөө ярих боломж байна уу, мэдүү мэндчилгээнээс холбогдож байгаа юм. За, түр чамай. За, тэгье. Байн сайн байна уу? Анар төр мөн үү? Аа, сайн байна, амар түр. За, амар төрдөө юуны өмнө энэ сайхан дэлгэр өдрийн мэндийг хүргэж, Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсаны түүхэн эрв алдартай 104 жилийн Монгол цэргийн өдөр эр цэргийн баярын мэндийг хүргэе. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа анар төрөө мэндчилгээ ирсэн байна. Хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, таамаглаж байгаа. За. Амьдралыг минь гийгүүлэн ирсэн хүү минь чи алсын од билээ. Хүний дээд болж ирсэн хүү минь хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зан олонтой өвтэй байж хүний хорвоог жаргаж туулаарай. Хүндтэй эрхэм бахархал жинхэнэ Монгол эр цэрэг хүүгээрэн бахархаж яваа шүү. Цэргийн албаа нэр төртөө хаагаад ирээрэй. Эрхэм сайхан хүүдэн амжилт бүтээлийн оргил бүхнийг эрхэмлэн хүндэтгэн байж хүсье. Хайртай шүү. Эр цэргийн албанд нь эрхэм дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Хайртай шүү гэж эмээ дүү Нямсүрэн ахан дүү нараас нь хайртай бүхнээс нь гэсэн бэлэг иржээ. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдаж байна. Хайртай гэр бүлийнхэндээ эмээ дүү нартаа ахан дүүстээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, эмээ дүү нартай шүү. За тэгэлгүй яах вэ? Тэгээд эр цэргийн албаа нэр төртөө хаагаарай мөн одоо Монгол цэргийн өдрөөр эр цэргийн баярын мэндийг хүүдээ хүргэе гэж нэгэн сайхан дууг зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Угтан ирэх өдөр бүхэн нь азтай одтой байж, учран золгох нөхөр бүхэн нь үнэнч байг. Санасан бодсон бүхэн нь биелэж байг. Саруул хорвоод аз хиймороор тэтгэгдэж яваарай миний хүү. Сайхан хүүгийн минь ажил үйлс нь үргэлж өөдөө мандан бадарч амьдралын алтан шар цов нь өлзийн өрөөлөөр дүүрэн байх болтугай. Хайртай бүхэн нь хүүгээрэн дандаа бахархдаг шүү. Миний хүүгийн юу санасан есөн цагаан хүсэл үнэн мөнхөд биелэж байх болтугай. Аяных нь амьдралынх нь дөрөөг сүүргэн билай. Амжилт бүтээлээр дүүрэн байг нэр төртэй албан хаагаарай. Бахархаж байгаа шүү гэр бүл үе удам чинь эр цэргийн баярын мэнд бахархал хүүдээ. Аав ээжийнхээ баяр нь болох гэж, ахан дүүстээ бүл нэмэх гэж, алиахан дүү нартаа ах нь байх гэж, анд нөхдийнхөө итгэлийг даах гэж, адтай одтой гэдгээрээ гайхагдах гэж, амжилт гэдэг түлхүүрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүн юмаа гэж хэлүүлэх гэж, ариун бурхан ээжийгээсээ амин өргөн улан мэндэлсэн эх орны хүүгээрэн бахархаж байна хайртай амжилтыг хүсье. Үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь биелэг, харсан тэнгэр нь вэж даасан тэнгэр нь түшиг, уйсан одон үргэлж хийморьтой үеийн үед жаргаж явахын ерөөл өргөе. Бахархал минь, хүү минь, хүндэтгэл минь чамдан гэр бүл уюуд минь дэндүү ихээр хайртай Монгол цэргийн өдөр эр цэргийн баярын мэнд. Зялэг амьдрал гэр бүлд амжилт бүтээлийн өргөл бүхнийг хүсье. Эх орныхоо нэрийг өндөр дөргөж эр цэргийн албаа иргэний цэргийн үүргээ үнэнчээр биелүүлж байгаа эр цэрэг чамд амжилтыг хүсье. Баяртай. За, баярлалаа, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бүлгийг эрхэмлэн барьсан гэр бүл хайртай бүхэнд наз жаргал ивэлэр бол уртнаас удаан жаргалыг өрөө.